Шууд орч. Харин тийм. За чи жоохон байгальтай тань яриач. За орон төргийн сонгогчдоо. За тэгэхээр Монгол Улсын их хурлын сонгуулийн сурчлагын албаасаар эхлээд 3 дахь өдрөөр үргэлжилж байна. За тэгээд жишээ нэгчлээс нийслэлийн хамгийн дөрөвөн улсын хурлын сонгуулийн хариуцлагыг лайв дээр дэвшиж байгаа. Сав дажийн хариунаа болсон юм гээд байна. Үгүй үгүй үгүй. За Эрдэнэ дэлгэрийн төвшин нар ингээд өнөөдрийнхээ ээлжлэл авыг эхлүүлж байна. За сонгуулийн сурчлагын эхлээд 3 өдөр боллоо. Эхний өдөр бол яг хуу сошиалчлаар сонгогчтойгоо уулзсан байгаа. За тэгээд өнөөдөр 2 өдрийн хугацаанд бас 5 хороогоор орчлоо шүү дээ. Хамгийн дөрвийн 4, 5, 6, 7, 8 дугаар хороо. За ерөнхийдөө яармгийн бүс гэж ойлгож байна тийм. Тэгэхээр гэр хороолтын иргэдтэй олчилж уулзсан байгаа сонгогчтойгоо. Сонгогчдын зүгээс ер нь ямар хөө санал бодлуудыг та бүхэндээ хэлж байна. За тойрогтой бас нэр дэвшиж байгаагүй хувьд бол төвшөөс за төвшин өрөөс бас ихэвчлэн асуултууд ирж байгаа шиг байна. Тэгэхээр дүүрэгт онцлох асуултууд юу вэ? Иргэдэд санаа зовж байгаа дүүрэгт ийм зүйлүүд утагталтай байна. Энэ тал нь олдтой байсан байна гэсэн ямар зүйлүүд яригдсан бол? За бидний сая 2 хоног яг энэ 5 хороог сонгосон гол шалтгаан ба тэгээд миний хуучин тойрог юм байна. Тэгээд шинэ намын бодлого, шинэ нүвчтийн бодлого бол ер нь гэж их хурлын гишүүд тийм ээ. Тойрог солиол тайланга тавьдгүү тийм ээ. Сонгогчдоо очиж тийм ээ. Сонгогчдоосоо одоо үнэлгээ дүгнэлт авдггүй. Энэ нөхцөлийг бол шинэ нам, шинэ нөхцөл бол ерөөсөө бас анхаарч хэрэгжүүлж байгаа хэрэг. Тийм учраас одоо манай хоёрын хувьд бол энэ их хурлт тийм ээ анх удаа дэвшиж байгаа. Их хурлын сонгууд одоо Улаанбаатарын тийм ээ аж тоогдод нь дэвшиж байгаагүй. Тийм учраас өнөөдөр одоо хамгийн дээр бид очихдоо эхлээд одоо яг өмнө одоо ажиллаж исэн их хурлын гишүүний хувьд намайг тийм ээ хамт ирж гэтээ миний тойрогтой танилцсач тийм ээ бид гурвын нэг л одоо ямар ч тэгээ нэг нь одоо тухайн тойрогт урд нь ажиллаж исэн учраас тэр иргэдтэй уулзаж тэдний сансхлыг мэдэрч тийм ээ дараа нь энэндээ тулгуурлаад ингээд бусад ороодоор ажиллахад их төхөнтэй болно л доо тэр нь одоо юу гэдгийг одоо гараа ийм байх хэрэгтэй гэж би харилцсан тохироод ингээд эхний уулзтуудаа бас манай яармууд дээр хэлээ. Тэгээд энэ олон асуудлууд мэдээж миний хувьд бол ингээд жил болгон 2-оос доошгүй уулзсан тийм ээ. Тэгээд энд одоо 3 дахь сонгуультай энэ хүмүүстэйгээ хамт байж тийм ээ. Үнэхээр жагсаал зовлонгоо хуваалцаж маш ойр дотно байдаг учраас хин хиндэ бол нилээд асуудлууд ойлголттой ойлголттой байгаа. А гол тавьж байгаа асуудлууд нь үнэхээр яг нийгмийн тулгунцсан асуудлуудыг гол асууж байгаа тийм яг бусад нь бид олон ярилцаад мэдэрчихсэн. Одоо шинэ тойрог хороодын бусад тойргууд дээр очиход бол одоо олон жил бас холоослоод ажиллаж ирсэн учраас нилээд тийм ээ тэр тойрогтой орнотой холбоотой асуудлууд илүү гарах байх. А энэ удаа бол үнэхээр яг өнөөдөр тийм ээ балигийн хугаалт гэж юу явах хэвчтэй. Яг энэ нөхцөл юу бүтээх юм. Өнөөдөр ажилт дөрвийн хувьсгал, ажилт үжилт яг яах юм тийм ээ. Жижиг дунд үйлдвэрийг яаж хөгжүүлэх юм? Иргэдийн тэтгэл одоо тэтгэмж, цалин өсөхийг яаж сайжруулах юм? Энэ гадаад олон залуучууд одоо ингээд алдагдаад тийм ээ. Үнэхээр Монгол улсын хамгийн том одоо гамшиг бол тийм ээ. Энэ сайхан авьяастай боловсролтой сайн залуучуудаа эх орондоо шингэж чадахгүй, эх орондоо боломж олгож чадахгүй алдж байгаа энэ бол Монгол энэ цаг үеийн хамгийн том юм гэнэ л байна шүү дээ тийм. Тэгэхээр энэ бүх асуудлууд ер нь бол их том асуудлуудыг манай яарынгийнх нь хөндөж ярьлаа тийм. Яг энэ нь бол үнэхээр тийм ээ нийгэмдээ маш байр суурьтай тийм ээ одоо амьдрал дээр бол үнэхээр юм өөрчлөе гэсэн тийм зөв төгс байна уу гэж харсан. Тэгээд манай бас бүсэд тэтгэврийн шинжилтийн асуултууд нэлээд их орж ирж байгаа юм л иргэдээс. Яг тэр уулзалтын дээр ингээд төлөнгөөс нь харж байгаа. Тэгэхээр энэ тал дээр одоо шинэ Эвчтэн зүгээс тэр дундаа шинэ намын зүгээс яг ямар баримтлалтай байна. Аа шинэ нам чинь бас нөгөө сайн ерөнхийлөгч яваад тэтгэврийн нэг юу байсан шүү дээ. Нөгөө зээл тэгэлсэн шүү дээ. Тэрэн дээр бас нэг юм тэтгэр авахчтай нэг ялгсан хоёр гаасан маргалт уусан ийм асуудал үүсээд одоо бүгдээрээ эргэтгэж бай бүгдээр бүх ахнуудаа олгоё гэдэг нэг юм хөдөлгөөн бас гарсан шүү дээ. Энэтэй холбоо тайлбарлал энэ тэтгэврийн асуудал дээр. Тэгээ энэ дээр нэлээд олон асуултууд гарч исэн. Эцэг бол гүшүүнд хандаж асууж исэн тэтгэврийн зээл хэрэгэлсэн асуудал дээр одоо тэтгэврийн зээл авсан хүмүүс нь бол тодорхой хэмжээгээр зээлээ тэглүүлчлээ.
тэгээд тэр зээл аваагүй хүмүүс нь бид нар ингээд бас одоо яах юм бэ? Ийм ялгуулт бай үүсэж байна. Энийг яаж шийдсэн бэ гэсэн тухай асуулт гарч байна. Тэгээд та бол ингээд манай энэ 4 3 гэдэг тэтгэврийн шинжил ба өндөр наст ингээд дөрөв чиглэл байгаа. Тэгээд энэ талаас Арина багш бол бас ерөнхийдөө яг гол агуулгын юу байх вэ гэдгийг хэлээд өгөх. Зөвхөн таны асуултыг энэ хооронд би хэлж яхад. Тэгэхээр тэр мэдээлэл хэн болгонд очсон байх шүү. Үнэхээр одоо яг хууль оруулж ирэхтэй маш муха тийм ээ. Ахмадуудыг ялгуулан гадуур авсан. Зөвхөн зөөл авсан ахмадуудад дэргэдэглэн бусдын болоод ялгуулан гадуурхна гэдэг. Тэн дээр бол өдрөө үнэхээр байж чадахгүй тийм ээ. Их хурлын танхимд тэмцсэн ажлын хэсэгт тухайн биеэр ажлын орсон тэмцсэн хурлын хайж гарсан, болж жоохтой хурсан. За тэгээд гур болохгүй хэвчэн толгой дээр гарч шарын 10-аад ганц орон зорсон шүү дээ. 8-9 үед. Тэгэхээр маргааш нь ерөөсө талбай бол маш их олон мянган зогсон шүү дээ. Дандаа хамтууд. Тэгээд бид ордны тоо жагсаал хийгээд очид мэдгэдэл хийгээд тэгээд тэрний үр дүнд ямар ч байсан заа тэтгэврийн тэмцсэн усууд тэтгэвэргүй хамтуудад ганц ганц сая төгрөг ядаж өгөө тий. Тэгтээ одоо шууд мөнгө байхгүй. Тэм учраас одоо ваучер өгөөд дараа мөнгөжүүлнэ гэдэг. Дараа бид тэгвэл ваучер хөлимшүүрхгүй. Хуулийн төслөл хоёр залтай. Нэг нь болохоор адилхан хэмжээнд тэтгэр зээлтэй ахмадуудад ямар хэмжээнд одоо харж үтсэн. Яг тэр хэмжээндээ зээлгүй ахмадуудад харж үтсэн тийм ээ. Аа хоёр дахь нь болохоор ваучерийн асуудал байхгүй тийм ээ. Энэ бол яг үе шаттай шууд мөнгөжүүлэх замаар хугацаа тавиад тийм ээ. Одоо хүүхдийн мөнгийг сар сар олгодог шиг тийм ээ. Ингээд энэ ахмадуудыг дэмжих энэ тогтолцоо бид хуулийн төсөл өргөн барьсан байна. Гэтэл энэ бол ерөөсөө цаашдаа шууд хэрэгжих хэрэгтэй байна. А яг тэтгүүдээ бол шинэ үсэг маш тодорхой зарчмаар тэр шинжилгээ асуудлаар болсон. Тэр иргэд сонирхоод байна. Тэгэхээр яг хуу тэтгүүр гэдэг маань нөгөө ер нь яг манай одоо шинэ нэслийн мөрийн хөтөлбөрт болохоор нийгмийн даатгалын шинжилэл гэдгийг бас цогцоор нь оруулж ирсэн. За тэгээд тэрэн дотроо тэтгэврийн шинжилэл гэдэг. Ер нь бол энэ нийгмийн даатгалын энэ систем цогц систем бол одоо төрөөс нийт иргэдэд хамгаалж байгаа, халамжилж байгаа энэ үйл ажиллагаа. Тэгэхээр өнөөгийн байдлаар бол гол асуудал нь юу байгаа вэ гэхээр одоо насаараа ажиллаад тэтгэврийн даатгал, нийгмийн даатгал төлөөд явсан хэрнээ одоо тэтгэвртэй гараад авж байгаа тэтгэр нь амьдрал амжирганд нь хүрэхгүй байгаа. За энэ асуудлыг бол шийдэхин тулд энэ нийгмийн даатгалын систем цогцоороо шинжлэх хэрэгтэй. За ялангуяа тэтгэврийн энэ даатгалын тогтолцоо. Тэгэхээр зэрэг тэтгэврийн даатгалын одоо тогтолцоонд шинжилх юм гэж тийм ээ. За шинжилх хэрэгтэй яах вэ гэхээр нийгмийн даатгалын тогтолцооны хувьд нэгч хүн одоо ингээд заавал даатгуулах хэрэгтэй даатгалаа төлөөд явна. А тэрийг бол даатгалынхаа системийн одоо удирдлагыг сайжруулах, үр ашигын сайжруулах хэрэгтэй. А нөгөө талдаа бол бас дахиад нөгөө төр хувийн хэвшлийн одоо төмшлийн хэлбэрээр хувийн даатгалын сангуудыг нэмээд одоо энэ дээр олон тулгууртай болгоно гэсэн ийм тогтолцоо. Тэхийн бол хүн зөвхөн нийгмийн даатгалда одоо даатгал төлчөө тэндээсээ ганцхан тэтгэвэр аваад сууж явах биш. Эндээс нийгмийн даатгалын системээс тэтгэврээ авж ийн хувийн даатгалын сангуудыг хөгжүүлээд ирэх юм бол дахиад өөр 1-2 газар даатгуулсан байлаа гэхэд тэндээсээ тэтгэврээ аваад ингэж ирэх юм бол тэр хүний чинь тэтгэврийнх нь хэмжээ бол хангалттай болоод. Барууны хөгжсөн орнуудад бол бас ийм систем ажиллаад ингэж тэтгэврт гарсан хүмүүс бол хангалттай орлоготой тэтгэврийнхаа одоо орлогоороо гадаадад аялаад амралтаа сайхан өнгөрөөгд ингээд болж байна шүү дээ. Тэгэхээр энэ тогтолцоо одоо хэрэгжүүлнэ гэсэн бас нэг юм юу байгаа. Залт байгаа. За тэгээд яг одоо бол ерөнхийдөө манай тэтгэврийн даатгалын систем бол эмнэгдлийн систем гэж явж байгаа. Тэгэхээр ажиллаа хийж байх үедээ та одоо даатгалдаа тодорхой хэмжээгээр хурамжаа төлөө явж байна. Өнөөдөр тэгвэл тэр өнөөдөр ажиллаа хийж явж байгаа хүмүүсийн төлсөн хурамжаар өнөөдөр тэтгэвртэй гарсан хүмүүсийн тэтгэврийг нь төлөх одоо ийм системээр явж байгаа. Яг энэ мэдлийн зарчим гэж нэрлэдэг. А тэгэхээр зэрэг энэсээ бас нөгөө олон тулгуурт болохын тулд бас тодорхой зарим хэсэгт нь ийм хуримтлалын зарчим үүсэх. Өөрөлдвөл хувийн даатгалын системүүд үүсгэх маягаар ингээд одоо энэ даатгалын тогтолцоог тийм ээ хуримтлал руу бас тодорхой хэмжээгээр шилжүүлэхдээ хууль эрх зүйг бүрдүүлнэ гэсэн нэг юм зал байгаа. За тэгээд тэтгэврийн доод хэмжээг үе шаттайгаар нэмэгдүүлнэ гэх. Тэгэхээр насаараа улсдаа ингээд хөдөлмөрлөж одоо тэтгэвэр хаа 200-300 мянган төгрөгийн тэтгэвэртэй тэр нь амьдрал амжиргаанд хаач хүрэхгүй байгаа тийм ээ. Тэгэхээр энэ нь бол тодорхой хэмжээгээр бол энэ индексчүүлээд үнийн өсөлт чинь маш их явагдсан байгаа тийм ээ. Тэгэхээр энэтэй уялдаад бас индексчээд явж ах хэвээр тийм өсөлт. Тэгэхээр энэ дээр л тодорхой одоо арга хэмжээг авнаа гэдээ ингээд туцсан байгаа. Аа. Төвшин нэр төшөгчөөс нэг асуух зүйл байгаа. Ер нь
бол сонгогчид гэр оролтын дахин төлөвлөлтийн талаар нэлээх сонирхож асууж ирсэн. Тийм тэр дундаа одоо хамгийн дөрөвчийн нийслэлийн бас хамгийн томоохон дүүргүүдийн нэг нийтдээ одоо хүмүүсийн төлсрөл 180 мянган орчим байна уу. Тийм 80 гаруй мянга байгаа. Хэдэн үн гэр оролт байна? Энэ гэр оролтын дахин төлөвлөлтийн тал дээр ер нь ямар хөө хамтлаг байгаа бол? Ер нь хамгийн одоо сая хийсэн уулзалт бол одоо яарамгийн 4 5 6 одоо 8 дугаар хороогээ 5 хороонд хийлээ шүү дээ. Тэгээ энд хамгийн гол дахин төлөвлөлт асуухаас ч өөр гарцгүй юм. Сая 2 сард баталчихсан байхгүй юу? Тэгээ энэ нь болохоор 5 хорооны нийт одоо 11100 өрхийн асуудал 268,000 газрыг дахин төлөвлөлтөөр баталчихсан. Гэхдээ нийслэлийн иргэдийн хурлын тэргүүлэгчдэр баталчихсан зүйл байна. Энэ дээр ямар асуудлууд вэ гэхээр одоо урд нь гэр оролтын дахин төлөвлөлтийн асуудал одоо Сүхбаатар, Чингэлтэй, Баянзүрхтэй, Сонгоон хайрхан гэдэг ингээд одоо дөрвөн дөрвүүдээр хийгдсэн байж идэл. Тэгээ энэ дээр одоо маш их алдаад төтөл гарсан одоо эрг тохирсон барилгын компаниуд хохирсон асуудлууд маш их гарсан. Тэгээ энэ дээр иргэд маань тэгж хохирчихоо дээ гэдэгт бас тэгээ санаа бодол нь зовж байгаа, зовж байгаа зүйлүүд их байна. Тэгээ тэрнтэй холбоотойгоор ер нь гэр оролтын дахин төлөвлөлттэй холбоотойгоор иргэдийн санал бодлыг сонсохоор дэд бүтцийн асуудал бас эргэж дээ. Дээрээс нь одоо манай яг Яармгийн динжич ууртлын хэсэг Арцтын аам одоо Богдхан уулын дархан цастай газарт хамрагддаг газар хэсэг байдаг. Тэгэхээр энэ дээр одоо иргэд газар авч болдгоо мэтлээ барилгын компаниуд нь газар аваад ингээд ийм асуудлууд явагдах юм аа гэд. Иргэдийн хувьд бол ийм их асуудлууд яригдлаа л та. Тэгэхээр манай шинэ нэвслийн мөрийн хөтөлбөрийн хувьд бол гэр хорооллын одоо энэ газартай холбоотойгоор гэр хороолд амьдарч байгаа иргэдтэй холбоотойгоор мөрийн хөтөлбөр тусгагдсан зүйл байгаа. Тэгэхээр тусгагдсан зүйл дээр бол одоо тодорхой 3 зүйлийг бас нэг тийм таамаглаад хэлэх нь зөв баха. Гэр хороолын газрыг одоо дэд бүтцтэй холбохыг бол холбох ажлыг төр хариуцах хэвээр тийм төр хариуцах цаа. А гэхдээ төр дангаараа одоо төсвөөс одоо энэ асуудлыг шийдэх биш тийм ховын хвшлийн нэг татж оруулах олон улсын байгууллагуудыг оруулж иргэдийнхээ газар руу одоо дэд бүтцсэхээр одоо цэвэр ус, гал руу ус тийм ээ бохир гэдэг ингээд энэ бохир хоорон ингээд бүгднгийн ингээд ер нь гэр хорооллынхаа айл өрхүүдэд хүргэхээр ингээд одоо мөн хөтөлбөртөө тусгасан байна. А мөн дээрэс нь гэр хороол дэд бүтцэнд холбогдсон байгаа газрууд шүү дээ. Айлуудын хашааг энэ хашааг эдийн засгийн эргэлтэнд оруулах хэрэгтэй. Одоо зөвхөн байгаа хашаа газар нь бол одоо хашаатай газар нь бол өөр үнэтэй байгаа тийм үү? Дэд бүтцэн толбочгоор бас өөр үнэтэй болно. Тэ мэ? Тэгээ ер нь бол иргэд юуг харж байна гэхээр бетонн ширэнг болох уу? Тэ мэ? Өөрсдийнх нь тав тухыг хангасан дэд бүтцэн шийдэгцэн амны орсон сууцанд орох уу гэдэг иргэдийн юм сонголтын дээр ирчлээ л тэ. Тэгэхээр Ярангийн дүнжи одоо 11100 айл өрхийн хувьд бол ихэнх айлууд нь ер нь дэд бүтцээр холбох тийм бодолтой байх шиг байна. Ер нь гэр оролтыг дахин төлөвлөлт гэдэг маань хашаага байгаар солих уу, дээрэс нь хашаанда дэд бүтцээ авах уу гэдэг энэ хоёр ойлголтыг салгаж, тий, салгаж ойлгох нь зүй ёсны хэрэг болох юм байна гэдгийг хадлаа. Мөн одоо энэ төрийн орон сууцны манай шинэ нэвслийн мөрийн хөтөлбөрт байгаа юм л та. Төрийн орон сууцны корпорац нийслэлийн орон сууцны корпорац гэдэг төр өөрө барилгын бизнес хийгээд байгаа юм л. Тэ? Төр өөрө барилгын одоо компаниудын өмнөөс одоо барилгын бизнес хийгээд байшин байраад иргэдэд түрээслээд иргэдэд зараад байгаа. Тэ мэ? Энийг боловлуулад нийслэлийн орон сууцны корпорац төрийн орон сууцны корпорацыг нэгтгээд гэр хорооллын хөгжлийн корпорац гэж гаргая. Тэ мэ? Гэр хорооллыг өнөөр барилгажуулах гэдэг байгаад иргэдтэйгээ зөвсөлчөж, иргэдийнхээ санал бодлоо тулгуурлаж, иргэдийнхээ эрх ашгийг зөрчихгүйгээр тэдний одоо газартаа эзэн байгаа баялаг одоо газар гэдэг бол хөдөлшгүй үнд капитал тийм ээ, үр залгамжилж, үр хөвгтдөө үлддэг тийм ээ. Тэгэхээр энэ дээр гэр хорооллыг хэрхэн зөв хөгжүүлэх вэ? Одоо манай болд гишүүний санаачлаад гаргасан гэр хороолын хөгжлийн тухай хууль гээд 18 онд л үг 18 онд тий төрөөс одоо газрын эзэн гэр хороолын айл байна тийм ээ. Энэ хууль гарах юм бол манайш тэр айлын газар шууд үнд орж байгаа хөө. Яг л тэр айл газар дээр ямар нэгэн одоо эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах байшин байх, өөрөө байшин байх уу, эсвэл байшин байгаад зарах уу, борлуулах уу тийм ээ. Энд нэг газар л байгаа бол тэр төр чин төрийн одоо үүргөө шүү дээ. Төр тэр газарт нь баталгаа өгдөг. Тэгэх юм бол өөр тэр одоо зээл авах тэр ямар нэгэн тийм ээ
өөр баталгаа хайх шаардлага. Газрын өмчлөлтөө байгаа бол төрийн баталгаа өгөөд тэгээд шууд одоо тэр байшин санхүүжүүлээд ямар ч хэлбрээтэй газрын эзэнсгийн хэрэглэнд орох. Одоо бүх дэлхийд л тийм байгаа тийм. Өнөөдөр Монгол улс юу гэхээр газрын бууж авах гээд төр би хамаагүй гэсэн. Өөрөө байшин байхлаа тусдаа корпорац байгуулад байшингийн орос улсны одоо бизнес хийгээд байдаг. Гэхдээ ер нь чинь өнгө газар дээр яах вэ? Тэгэл газарт оруулаад гэр бүлийн дахин төлөвлөлт нэрээр иргэний газар амьдрах орчныг нэг дахин төлөвлөлт юм байна. Одоо нэг тийм хэрэгсэл болгоод шууд хөрөгөөл ганц байг өгөл өгнө. Өнгө гэж худлаа амлаад өндсөндөө годомжил гарц цайл үзэндөө шүү дээ. Нэг их бохор бизнес яваад жагсаа орох юм. Хамгийн харамсалтай бүр тэгээд анхааруулжтай зүйл нь гэр хоролд айл нэг хашаанд нэг өрх байдаггүй. Хамгийн багадаа хоёр өрх байдаг. Тэгээд дээшээ 5-6 өрх айл үүсдэг. Тэгэхээр хашааг байраар сольход нэг айл нь шийдэгдэн, нэг өрх айл нь шийдэгдэн. Бус ту айлуудныхаа эрх ашиг тэр чигээрээ өндөгдөд явчих. Тэгээд тэр хашаанд амьдарч байгаа хүмүүсд нь одоо үр хүүхдүүд ах дүү нэрээ ингээд цуг амьдарч идэг. Тэр айлууд нь газаргүй болчих. Тэгээд өөрөө энэ одоо зөв шийдэлд хүрэхгүй бол барилгын компанитай барилгын компани санхүүгийн ямар нэг нь доголдолд орсон тохиолдолд байрчгүй, газарчгүй тэгээд ингээд эргэтийн хохирох асуудлууд байгаад байгаа маа. Энийг зөв шийдвэрлэх ёстой гэдэг л. Өнөөдөр бид гэр хоолтой голд нууц учраас гэр хоолын хамгийн том асуудал энэ дээр л байна. Одоо эрслийн хүмүүсүүд бол энэ хоёр залт бол бүхэн Монгол улсад хувьсгалыг авсан шүү. Гэр хоолын гэр хоолын газрыг дэд бүтцэд холбох ажлы төр хариуцсан. Төр хариуцсан. Одоо бол тийм хөөд өөснө холбоцгоо тэр тэнд одоо ус ирчээ. Тэр тэнд одоо цахилгаан ирчээ тийм үү? Тэнд одоо бохир ирчээ. Тэр ус яаж тээ тэр том хөнгөнд хув айн штэ. Эсэнг айл очроо олж дандаа мөн босгож худлаа байхгүй. Хаа газар дэд бүтцийн хашаанд тулгуж өгчөн бол төрийн хөрөг байх хэрэгтэй байхгүй. Энийг бол одоо бид нар яг мөр хөлтөө болоо хөччихсэн. Тэгэ энэ ч бол манай одоо эрсдэл бол маш том. Тэгэ гэр хоолыг хөгжүүлэх бүр өстө юунта зүршгүй гайхамшигтай одоо давуу тал. А хоёр дахь нь болохоор бид бүс толгоцсон газрыг нэгэлтэн өмчлүүлэх ажлыг төр хариуцдаг юм байна. Гэвь өнөөдөр хүртэл бид нар газрын өмчлөлтийн хууль гаргаад тэмцсэн. 12 оны сонгуул тийм ээ. Тийм 12 оны. Тийм. Тэгэл 13 оноос эхсүүлээд 13. Тэгэл энэ засвартай бас нөгөө бидэртээ бас аюул дотн ажиллах засаг нийслэл зэрэгээр байсан учраас анх хэмжээнд авсан. Яасан гэхдээ за ерөөсөө одоо чинь айлууд бол үндсэндээ газрын өгдөг үйлчлүүлдэг амьдарч байгаа насаараа хэдэн үеэрээ амьдарсан газруудыг өгдөг. Тэгээ тэрийг тэр төмсийн өндөр том өрдөн ямар ч байсан Улаанбаатар хотын хот суурин газруудад амьдарч байгаа газрын айл өрхөд авсан шүү. Наач чадахгүй юм уудсан тийм ээ. Ер нь бол 1 гараа хувтаа байгаа шүү. 1 гараа хувтаар авсан. Энэ бол манай тэр үеийн төмсийн нэг өрдөн. Ямар ч одоо амьдарч байгаа айлууд тийм ээ газраа хүн төлбөргүй авчихсан. А хоёрдугаар дүн нөхдөө за гэ зөвхөн тэр айл өрх амьдж байгаа биш. Тэнд айл өрхөд байгаа нэгэн бүрт газар өмчлүүлэн гэсэн учраас тэр одоо ажиллаа цохоо байгаа хэвээр гээд нэгэн шахсан. Яг арай чигцөөлөнтэй батуул нийсэн засаад байгаа юм байсан. Тэгээд ямар ч байсан манай тэр хөтөлбөрийн за тодорхой хэмжээний газрууд ялгаад тэгээд захин газар захин одоо тухайн үед одоо хинэн гэж тийм үү? Одоо чи цөөхөн газар байдаг хүмүүс их байдаг. Тэгээд захимаар өмчлүүлсэн. Тэгээ тэр яг бид заяах туршилтын хувь зөв юм аа гэдэг. Тэгээ манай хаан уулах нэг зохион байгуулаад нэлээд төвтөлтэй хамгийн гол газрыг манай хаан уулах нь авчихсан л та. Тэгээ хамгийн гол нь яг дэд үсгүй газар авчиж тухайлцсан. Дараа нь дэд үсгийн 50 гэж амлчаад тэргийг хэрэгжүүлэг мөнгө байхгүй. Тэгээ одоо бол бид нэр энэ шинэ нэвчлийн одоо хөтөлбөр бол дэд үсгийн хол. Дараа нь ирдэг дараа нь өмчлөл. Өмчлөл. Энэ нь шууд үнэлгээтэй газар. Өөрөөр хэлбэл нэгэн газар өмчлөлөө тэгэл багаш нь тэнд дэд үүс тэгэл өр хүүхэд нь хашаа бариал байшингаа бариал банкын санхүүжүүлэл төв тэнд нь баталгаа өгөн тийм ээ ингээд эн чинь жижиг шин хот үүсэх хэрэгтэй байхгүй үгүй Америк ингээд хөгжсөн Европ Герман ингээд хөгжсөн тийм ээ Япон ингээд хөгжсөн а одоо бол тоолж байгаа юм шиг тэгээ ерэн таны өөрснөө тэгэл уучраа олцоо тэгэл нэг газар өглөө тэгээ тэр нь ямарч юм шинэг үү тэгээ дэд үүс очдгоо тэгэхээр энэ хоёр том асуудал тийм ээ газар өмчлөлийн асуудал гэр хоолын өмчлөлийн хамгийн одоо амин суцны асуудал бол манай хэвсэ шийдэж байгаа шүү. Энийг бодвол үнэхээр манай ерөнхий сая гэр хоолын хэрэгтэй уулзалт маш их тийм одоо дүнгийн хэрэгтэй. Сая түр багшны асуудал үүртэл яригдчих жан дээр багш нарт ингээд газар олгочихсон байгаа. Тэгээ багш нар ингээд нийт ингээд одоо баг хийд гэсэн бай 50-аад багш нар ингээд газар олгочихсон. Тэр нь авчих суурьшлын бүсөөс хол авчихна. Цахилгаан баг, автобус багхгүй
тог цахилгаангүй тий усгүй энийг ямар ч дэд бүтцгүй газар аваачаа тавьчаа. Энийг одоо бид нар яах вэ гэдэг асуудал хүндэж тавьж байгаа. Тэгээ энийг хамгийн гол шийдэх нь одоо манай эрсдлийн мөн хөтөлбөрт байж байгаа. Дэд бүтцэд төр холбох ажлыг төр хариуцна. Тэ хариуцсан ажлаа одоо эрэгдэл төр дэд бүтцтэй болцсон байгаа юм чи тэр багш нарын асуудал бүрэн шийдэгдэж байна гэсэн үг. Тэр багш нар ч одоогийн байгууллага байгууллагуудаараа хийдэг шүү дээ тийм үү? Тэгээ ингэсэн тохиолдолд дэд бүтцээр холбогдсон байхад тийм ч ингээд хороолуу жижигэн жижигэн хороолуу хотхнууд босох тийм боломж бүрдэж байгаа. Энэ өмчийн асуудал яагаад гараад байна гэхээр шүү дээ. Эдийн засгийн одоо дэг журам гэж байдаг. Тэгэхээр тухайн эдийн засагт ямар дүрмээр тоцох вэ гэдэг нь тодорхой байх хэрэгтэй. Аа тэгэхээр манад бол яг эдийн засгийн нөгөө өрсөлдөх чадрын үнэлгээнд хамгийн өндөр эрсдэл гарсан. Микро төвшөндөө энэ өмч иргэн хүний өмчийг хамгаалах гэдэг дээр эрсдэлтэй гарсан. Яагаад вэ гэхээр үндсэн хуулиндаа хуучин өмчтэй байх, өмч нь хамгаалагдана гэж заасан боловч яг одоо нөгөө органик хуулиндаа хувь хүний өмчийг хамгаалах тал дээр маш их дутагдaltaй байгаа. Хууль эрх зүйн энэ дээр олон юм хийх шаардлагатай байгаа. Тэгэхээр тэрний нэг илрэл нь энэ гэр хорооллын энэ жишээ газрын асуудал яригдж байна. Тэрнээс гадна бас нийслэлдэр нь түүцийн асуудал байнга гар яригддаг. Тэгэхээр зэрэг жишээ нь одоо ингээд нийслэлийн ерөнхий гудамжны одоо нэг дүр зургийг сайхан болгоно гэж нэг төлөс байгаа. За ийм төлөс ав гэж. Тэгэхээр нөгөө төлөс бизнес эрхэлж байгаа хүмүүс чинь тэр төлөсийг нэг 10 сая төгрөг ч юм уу аваад тавьсан байдаг. 2 жилийн дараа тэрийг шууд очиад аваа явуулчихдаг. Тэр иргэн хүний өмч хамгаалагдахгүй байхгүй. Хүний өмч хамгаалалттай баталгаатай байжээч тэр нь цаашаага өсөж арвжих хэвээр. Тухайлбал энэ Наритагийн онгоцны буудлын донд нэг айл байдаг. Тийм. Яг Токиогийн Нарита. Нарита байгаа. Тийм, Наритад болохоор зэрэг тэр чинь 70-аад онд Наритагийн онгоцны буудал барьна гэдээ Японы засгийн газар шууд шийдвэр гаргаад 1000 тариачны газрыг авсан байгаа хгүй. Гэтэл 200-300 бид нар 2-300 жилээрээ энд амьдарсан, эндээс нүүхгүй гэдэг. Тэгээд бид нар засгийн газартайгаа ингээд тэмцээд тэгсэн тэр 300 тариачныг дэмжгээ Японы өнцөг болон бүрээс 20,000 хүн цугларч ирсэн. Тэгээд бид нар ингээд тэмцээд тэр газраа авч үлдээ тэр дараа нь засгийн газар ямар сургамж авсан бэ гэхээр хизээч иргэн хүмүүсээсээ асуухгүйгээр шийдвэр гаргаж болдоггүй гэдэг сургамж аваад тэгээд тэр 200 айлуудад бүр бид хин та нарын толгой төсөөлөгдөхгүй тийм мөнгийг өгөөд нөхөн төлбөрт. Тэгээд тэр хүмүүс нь том хаустаа болоод бизнестээ болоод нэг айл нь үлдсэн. Тэр айлыг болохоор тусгай битэмж хийжгээ одоо ч гэсэн байгаа. Ингээд онгоц тий дуу чимээ сонсогдохгүй болгоод ингээд ингэж иргэн хүний өмчийг хамгаалсан учраас тэнд хөвчөж байгаа. Тийм. Тэгэхээр энэ дээр бол бас мөрийн хөтөлбөр дээр байж байгаа. Тэр энэ багшрын асуудал, хүмүүстэй холбоотой нөгөө боловсролын асуудлыг бас ярьчихсан. Сая гэр оролцоор явсан тий. Яармын бүс ажилласан. Тэнд сургуулийн үртэм чөлөлтэй ер нь хэрэгтэй. Одоо манайх шинэ тоо зөвхөн сургууль бэлтгүүр сургууль өмнөх насны болцоолч гэсэн манайханд хэцүү болсон шүү дээ. Үртэмж байх болцоо. Цуглаагаар хүмүүстээ өгдөг болцоо. Одоо нэг бага насны хүмүүстээ хүмүүс эцгийнхээ цэцэрлэгт оруулах гэж нэг цуглаан болчих гэж дөө нэг лакины юм шиг асуудал болоод байна шүү дээ. Тэгээ энэ үртэмжийн асуудал ер нь гэрээр бол ямар гэдэг юм. Яар мөн өсөд хануултаа одоо бяруч гэсэн гэдэг ярихаар. Манай хануул дүүрэг дээр ч ерөнхий боловсролын яг улсын ерөнхий боловсролын 18 сургууль гэдэг юм. 18 сургуулийн өрөөнд цэцэрлэгийн бол цэцэрлэг бол 19 байдаг. Тэгээ энэ дээр сургуулийн өмнөх насны боловсрол ер нь нийтдээ ер нь хан ол дүргийн үед боловсролын хүртээмжийн хувьд бол 80% гэж авдیں۔ 80% яг статистик тоогоор 80%. Үлдсэн 20% нь бол асуудалт хүндрэлтэй гэсэн үг тий. За 118 дугаар сургуулийн өргөтгөлийн асуудал нэгтж байгаа. 3 үлдэлтэй болцсон байсан тэгээд бид нар бас гişüntэй хамтдаа нэлээд асуудлуудыг хөндрүүлж ярьсан л та. За бүр зөөж ирсэн автобусаар зөөж ирсэн тийм үү? Нисгэн сургууль руу одоо 114 дугаар сургууль руу бас 7-р сургууль руу зөөж ирсэн асуудлууд байсан. Одоо тэгээд энэ жил ямар ч үлээс 9 сарын 1-нд ашиглалтанд оруулах гэж 118 дугаар сургуулийн өргөтгөлийн ажил бол хийгдснээр одоо тэгээд хүүхдүүд зөөх асуудал гарахгүй байхаа гэдэг байж чинь. За 4-р хороон дээр маш иргэд маш их ярьлаа. Шинэ хороолууд шинэ хороолууд баригдсан. Вивасити. Өргөө стандарт байхгүй. Зүгээр байр заавал ашиглахыг боддог. Компани өмчтө гэж шүү дээ, тийм ээ. Энд нь төрийн хяналт байхгүй, төрийн шаардлага байхгүй. Тэр чинь тэгвэл та цэдэн айлын байр барьж байгаа бол төчнээ хүүхдийн сургуулийг бариад тэгвэл төлд өнгөө өгөх ёстой байхгүй. Эмнэлэг бариад өнгөө өгөх ёстой. Тэгж тэнд амьдарч байгаа хүмүүс чинь амдэрлийн чанарын хадагд. Тэгээ хүмүүс нь тийм юм мэдхгүй байр гэдэг өөрхий мөнгө төлөөд авчдаг. Дараа нь одоо
усан сургууль байхгүй. Эсвэл хажууд нь хувийн үнэтэй сургуулиуд бол бий болдог. Тэр өвчтгийг нь холтой өвчтэй. Тэр маш олон иргэд бол энэ тохирч байгаа байхгүй. Энэ стандартын төлөө бид бол үнэхээр ураггүй тэмцэж байгаа. А яг бол манай ярамгийн гэрээ хуулийн хувьд бол бид нар үнэхээр өнгөрсөн жилүүд бол болцсон. Үнэхээр маш их одоо боловсролын тал дээр хөлтсөн хөтөлбөрийн тал дээр чанарын тал дээр за спорт байгууламж тийм ээ тохилт үйлчлэгээ энд дээр бол үнэхээр хурцлал хийсэн. Бүх сургуулиуд дээр одоо хөдөлмөрийн талбартай л гэж бодож байгаа тийм ээ. Спортын одоо одоо бүх төрлийн спорт одоо хөгжүүлж болох юм сайхан талбартай. Ер нь одоо талаараа бол үнэхээр хаа уулдаа төлөвлөж жишээ уустаа төлөвлөж жишээ. Ер нь бол ярангийн дэнд тийм. Ер нь хаанул дөрөгч нь өрсөлдөх чадвараараа энэ өндөр орчны индексээрээ бас харсан гоо өндөр Улаанбаатар хотод таарсан байгаа шүү дээ. А 16-аас 20 онд хаанул дөрөнгөд нийтдээ 700 гаруй тэрбум дөрөний хөрөнгө оруулалт орсон байна. Усын төсөв бол нийслэлийн төсвөөс ингээд нийтдээ тэ дөрөнгөд 700 гаруй тэрбум дөрөний хөрөнгө оруулалт. Тэр 700 гаруй тэрбум дөрөний хөрөнгө оруулалтын 260 гаруй тэрбум нь зөвхөн боловсролын салбарт хийгдсэн. Тэгэхээр бид нар мэдээж үр хойч хүүхдүүдтэй ирээдүгийнхээ ирээдүйн одоо боловсон хүчнийгээ бид нар хүмүүжүүлжтэй боловсролтой мэдлэгтэй болохын тулд бүгэн чиргэжүүлдэг одоо ирүүл тэр хүүхдүүд болж өсөхийн тулд одоо спортын тал дээр бас энэ боловсролын хүртээмжийн тал дээр бүгдөө хамтарч ажиллаж өөр хаан уулын яг сая гишүүний хилдгээр хаан уулын тэр ярангийн дэнд бол чишг болцсон газар шүү дээ. Тэгэхээр нийслэлийн төсөв усын төсөв гэдэг ярьж байна. Сонгогчдод нэг юм хэдүүлээ ойлголт өгье. Та нар юу хийсэн бэ гэж асуугаад байдаг. Энэ хөрөнгө оруулалтыг яаж олж ирдэг вэ? Яаж одоо төсвөөс дүүрэхтэй тусгадаг вэ? Яг ер нь төсвийнхаа хуулиар бол боловсрал эрүүл мэнд энэ хөрөнгө оруулалт нь улсын төсөвтэй байдаг. Ямар шийддэг. А орон нутагт бол ерөөсө хөрөнгө оруулалтын чиглэл огт байгаагүй. Харин 2010 оны төсвийн хууль хэрэгжснээрээ орон нутгийн хөгжлийн сан гэж байгуулсан. За тэр орон нутгийн хөгжлийн сангийнхаа хөрөнгөөр хөрөнгө оруулалт хийж болно. А гэхдээ тэрийгэ юунд хөрөнгө оруулалт хийх вэ гэхээр иргэдээс саналийн аваад жагсаалт гаргаад тэгээд хамгийн их санал авсан энэ одоо зөвлөлт хөрөнгө оруулалт хийж болно гэсэн юм залттай. А тэгээд 15 оноос хойш бол энэ нөгөө эдийн засгийн хямрал гэдэг энэ орон нутгад очиж байгаа орон нутгийн өвчтний сан бол бас хангалттай биш болсон хөрөнгө оруулалт хийхэд. Тийм. Тэгэхээр энэ бол манай төсвийн гажиг энэ дээр байгаа. Одоо ингээд 76 гишүүнтэй 76 жижиг тойрог жижиглчтэй. Тэгээд жижиглээл тэгээд гишүүн хэр санаачлагтай хэр хөрсөлгөөтэй хил одоо тэр төрийн тэр хүмүүлийн тэр дотоод төсвийн тийм ээ тэр нарийн ширээ галдгаа мэддэг тэрний шалтгаан одоо хэр хэмжээнд тийм ээ одоо багаар ажиллаж одоо асуудал ойлгуулж тийм ээ бүх шатын одоо зөв одоо тэр сандуудаа иргэдээрээ дэмжүүлж тийм ээ тэгж тусгах гэдэг болоод байгаа байхгүй. Тэгэхээр энэ нь бол үнэхээр цаашдаа бол одоо шинэ ариуна доктор шиг ийм төсөв санхүү эдийн засгийн том шинжилгээ ухааны том эрдэмтэд бол яг энийг засах хэрэгтэй юм тийм ээ. Одоо бол үндсүүлийн нэмэлт өөртөө ер нь хөөр болж байгаа. Нилээд чигтэр цаг хэвээр тэрийг хуулинд дагаж гарахтаа дахиад үндсүүлийн зөрчил бахан гажуудал гардаг байхгүй юу? Хувь хүнээс хувь гишүүнээс шалтгаалдаг үнхээр төрийн энэ улс орноо бүрхсэн зөв бодлого явах. Энэ тал руу бол шинжил хийнэ гэдэг манай мөн өөрчлөлт бол байгаа. Тэгэхээр бид нар сонгуулийнхаа хувьсыг дагаж мөрдөө ерөнхийдөө сонгуулийн зар сурчлагыг одоо зөвхөн нэг дэвшигчэд нэг аккаунт нэг одоо дамын сайт пэйж гэдэг юм одоо ингээд нэг хоёрхан каналаар явж байгаа шүү дээ. Тэгэхээр бидний одоо энэ сайтууд бол дандаа нэг дэвшигчдийнхэн одоо пэйжүүдээр сонгогчтой очиж байгаа. Тэгэхээр энтэй холбоотойгоор одоо онлайнаар комент хийсэхэд одоо сонгогчтой охин өөрийнхөө тойрог нэг дэвшигчээ гишүүдээсээ холбоотой саналуудаа асууж бас хүсэлтүүдээ хөргүүлэх юм болцоо байгаа. Тэгээд өмнөх сайтуудыг үзсэн хэрэгтээс ирсэн саналууд байгаа. Манай нэг дэвшигчд хамтсан хамгийн олон одоо ирсэн хандлт их юм бол эскул алертик их юу яасан байгаа. Асуусан байгаа. Тэгээд заавал сургууль эхлэхэд чипээ тараах юм уу, наан тарааж болохгүй юу гэдэг энэ хүүхдийн аюулгүй байдлыг их хангах үүднээс эцэгчүүд их хандаж байна. Тэгээд наан нэг шийдэж болохгүй юу гэж асуугаад байна. Харин одоо бид бол шаардлага бүр нэгэн дээрээс тавиад байгаа. Одоо тэгээд санаачлагч нь их хурлын гишүүн манаа гэд одоо гостын үдээр хагаад а тэгээд ингэ тараахгүй тэгээд заа заа би хөвлөгээ заа нэмж суугаад засварцсан юм чигээд одоо өвдөрсөн мэс юм. Тэгсэн сайд дээр баян зүрхэд амжилттай гарч байгаа байхгүй юу? Тэгээд тэр хүүхдүүд ийм хамгаалалттай байсан бол тэр хүүхдүүд өнөөдөр амьд байж байгаа. Монголын ийм алтан сайхан үр хүүхдүүд юм амин гэж өгөхгүй байхгүй юу? Одоо ч тэр
маш олон хүүхдүүд бол одоо маш их орсол аваад тэр тусмаа ялангуяа сургууль зовсоолох чинь бүр ослтой юм байна. Сургууль гэр хоёрын хооронд хүүхдч сэнэлтэй байдаг юм шүү дээ. Одоо бол ингээд ерөөсөд чи өдөр чинь ээж аавны ажиллаа юм тийм ээ. Хүүхдүүд чинь бол үнэхээр юу их хийж шүү дээ. Үнэхээр азгүй юм амь алдж байгаа бус нь өчнөө хүүхдүүд тийм ээ. Эрүүл мэнд бүх талаараа тохирж байгаа нийтдээ бол 900 хүүхд 800 90 сүржлэгцсэн гэдэг нь 2019 онд чи 817 хүүхэд ирэн сурвалжлагдсан байх. 817 айлын аав ээж нар эмээ өвөө тийм ээ. Одоо хүртэл 9 хүүхэд байхгүй. Улсын хэмжээнд үү? Тийм. Биш ээ, тийм улсын хэмжээнд. Одоо 9 хүүхэд байхгүй. Хол сургууль гал. Тэр чинь бид нар тухайн үед чи 2-3 жил судал дэлхийн бүх сайн системүүдэд судлаад тэгээд Монголд хамгийн тохирох юм. Яг одоо чи зардал мөнгөний хувьд ашиглахын хувьд тийм ээ. Тэгээд цаашдаа хүүхдүүд өртөх юм байх. А тэгээд альч үед тийм учраас одоо бид нэг сайн хүүхдийн байраас өмнө энэ хүүхдүүд олгочихоч энэ үнэхээр цаанч хүүхдүүд аюултай байна. Одоо энэ хаан уулын чинь бид гац тойр гэж хязгаарлаагүй шүү дээ. Зөвхөн ярамтай тараан гэж гэсэн алидимид хараацсан байна. А би бүх хаан уулын дүнгийн авсан байхгүй. Яг бол энэ дөрвгийн хэмжээнд тэмжиж, хотын хэмжээнд тэмжиж, хотын хэмжээнд тэмжиж, улсын хэмжээнд тэмжиж. Ингээд өнөөдөр ихэд л одоо хүүхдүүдэд ягаад эцэгхэн одоо эхний ээлж эцэгхэн нь аппликейшн суулгаад тэр хүүхдүүд ямар ч ясан тэр хорооныхоо орчинд тийм ээ байх ёстой эцэгнийхээ тогтоосон тэр орчиндөө байна уу юу тийм ээ тэр хэмэлтэндээ аваад хүүхдүүд нь аваад очих юм бол нөгөө соос товчлуулаараа тусламж нэгтэх тийм ээ а тэгээд болж өгөх цагдаагийн байгууллагатай тэр соос нь болох албад өгчдөг ингээд энэ тогтолцоо хийгээд а тэгээд 9 сарын нэг сургууль эхлээ сургуулиас өөрөө хэмэлтэндээ аваад тийм ээ ингээд хийчих ёстой байхгүй одоо бол энэ бол энэ хүүхдийн яамнаас одоо энэ бүтэн зунжин га энэ хүүхдүүд бол маш тийм эрсдэлтэй нөхцөл байх гэдэг шүү дээ. Одоо хичээлийн тийм энэ засгийн газарч 9 сарын нэг өдөр таацсан шүү дээ. Тийм шүү дээ. Дэлхийд дээр бол ийм хэмжээнд бүтэн хагас жилээс илүүгээр хичээлийн хаацсан цорын ганц ус бол Монгол болох гэдэг шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхээр нэгэнт одоо засгийн гэж байгаа бол өнөөдөр хүүхдээ хамгаалах энэ системийг өнөөдөр цаг алдахгүй хэрэгжүүлээд энэ нэг л өдрийн ажил. Хүүхдүүдийг ээж таатаа дуудаад эцэгтэн чим хүүхдүүд нь өгчнө. Тэгээд нэг хүүхдүүд зүг чинь аппликейшн бол хангын програмууд нь бүгд байж байгаа. Ингээд суулгалаа. Энэ бол өөстө хөсвөл хагас цагийн ажил байгаа байхгүй юу? Өдөр төр хараа дөр хийсэн уулзалтын дээр нэг тодорхой асуудал маш чухлаар хөндөгдсөн. Энэ бол хууль шүүхийн байгуултын шинжилгээ асуудал. Тэ? Тэгэхээр энэ нөгөө нэг хонгил гэдэг чинь шудраг усын хонгил гэдэг чинь юу юм бэ? Энэ шудраг тэмцэл гэдэг юу юм бэ? Гэдэг зүйлүүд эндээс ургаад гарч ирж байгаа. Тэгэхээр энтэй холбоотой зайлшгүй нэг зүйл одоо нөгөө хил сүргээр хэлмэгдсэн эрүүдэн шүүгцэн гэдэг хоёр үний асуудал гарч ирж байгаа. Энэ тал дээр та ажлын хэрэгт байсан үний хувьд ямар хөө байгаа. За ерөнхий шүүгчинчлээ хувьд энэ шинэ нэвсэл тий? Шүтрэгтийн нэгсэн нэвсэл нам бас ерөнхий юм хоо чиглэл бодлоготой байгаа юм бол ямар бодлогоор энэ бас мөрөө хөтөлбөртөө тусгацсан байгаа бол. За одоо нөгөө дуулантай шүүх хурлч одоо нэгт хойшлоод 6 сарын 8-нд нэг үйл явц төр болсон. Уулын сонгуулиас өмнө шийдэх байсан. Тэгэд нөгөө эрдэнэ шүүсэн одоо яллагдагчдын нэгнийх нь өмгөөлөгч манай хаан уудад төвшнгээд тэг хоцсон шүү дээ. Тий. Тэгээ одоо энэ чинь ингээд ер нь энэ шүүх уул чинь мөдөсөөр бүх дэлхийгээр өдөр олон улсын байгаль хөтлөлтөд үзад өмнөд гарсан. Энэ бол бүх олон улсын гэрээ конвенц зөрчсөн байна гэдэг. Монгол парламентын холбоо холбоо хүний эрхийн конвенц тогтоолнууд нь гарсан. Тэгээ одоо бол тэрнээс буцах. Одоо Монголын шүүх засаг энэ дээр бол буцах юм шиг байхгүй. Одоо шүүх хууль болоод бол чимгээ содон дэж сулдах хэрэгтэй байхгүй. Тэр учраас ингээд энэ процессыг 8 9 сар сунгаж шүү дээ. Өнгөрсөн цунаас хойш энэ зүүн хүртэл сунгачлаа. Харин тэр хуультал урд нь бол хуулдаад чи дөрөнгөө буруу шийдвэр гаргадаг тийм ээ. А энэ удаа бол хуулдаад өөр шийдвэр гаргах арга байхгүй. Тэр бүгд тэтгэгээр одоо медиагаар үтцсэн юм чинь тийм ээ. Гэвч юу гэх юм аа хэм үү тийм. Гэхдээ яг хаа одоо энэ одоо байж болох юм аа гэх юм үү тийм. Аа тэдний өнгөөгч нь юу гэж юм хэлээд энэ эрдэнэ шүүсэн чинь төрийн нууц юм аа. Та нар төрийн нууцыг энэ Бацаандан борт хоёр задж таа гэдэг тийм буутаад байгаа байхгүй. Аа гэхдээ гинт хэрэг чинь төрийн нууц байдаг байхгүй. Хэрэв гинт хэрэг биш байсан бол төрийн нууц байж магадгүй. Битүү зэрэг залсан бол хуулийн хариуцлага хүлээх ёстой. Аа энэ бол өөрөө гинт хэрэг учраас тийм ээ. Тэр чинь төрийн нууц гэдэг англиас гараа очиж байгаа хөө. Тэр чинь засгийн газраас энэ чинь албаас шийдвэр гаргаж, тогтоол шийдвэр гаргаад нийцсэн шүү дээ. Тэгэхээр одоо бол нийтгүүдэр чимгээ содон дэржийн хоёр бол чөлөөлөгд нь одоо өөр арга зам байхгүй. Энэс цааш одоо ойршлох ямар ч нөхцөл байхгүй. Тэр чинь одоо дахиж хүн
одоо өнгөлөгчний төвшөх болцоо байхгүй. А энэ бол өөрөө бол дагуу шилж байгаа энэ манангийн энэ аймшигтай тийм ээ хонгилын асуудал. Энийг өнөөдөр одоо сонгогчд хөндөж байгаа би маш их баярласан тийм ээ. Үнэхээр сонгогчдын нэг мэдж байгаа маань. Үнэхээр энэ шийдвэрээс шаарч байгаа маань тийм ээ. А тэгээд энэ тогтолцоо бол манай бүхэн том бүлэг байгаа тийм ээ. Одоо энэ дээр бид нар болж байна. Энэ бол шийдвэрээс сахиулж шин дэгжүүлэн хариуцлага тогтоох. За тэгээд Монгол төрийн одоо шинжлэх асуудал. Тэгээд шүүх хуулийн тогтолцоо гэдэг маш олон том том одоо асуудлууд бол байгаа. Энэ талаар бол ер нь олон тусдаа нэгэн сайн ярьж тийм ээ. За би бодож байгаа нийт бүдэр одоо жингөө содон дээр сулгачих юм бол тэднийг ч гэсэн бид нар ярьцгандаа хөрөх хэрэгтэй баг тийм ээ. Одоо энэ 60 тэрүүнийг илчсэний хаалтлаа эргээ нөө дод зодч нь одоо шүгэж байгаа юм биш үү? Одоо ер нь одоо дод явж Жан төрмийн буруутан бүгд цагаадад дөрв зодуу ганцаараа яал авах юм байлээ. А нөгөө хүмүүс надад бүгд сонголт өгсөн байлээ шүү дээ. Тэгж байгаа. Сонголт өгсөн. Бүгдээр ингэ одоо очилтой. Тэгэхээр бол дөрв зодуу яаж гисэн тийм ээ? Энд ууж тийм ээ. Өнөөдөр зовлон зүтгүүний нэрлэх хэрэгтэй. Нэмжээж өнөөдөр өнөхөр бид хаана очичаад байна тийм ээ? Яаж бид нар энэ аймшигтай тогтолцоо өнөөдөр зогсоохгүй юм чи өнөөдөр дөрв зодуу маргааш таа байхгүй юу? Өнөөдөр чингээ сотон дөрв зодуу маргааш таа. Ийм нэг нөхцөл байдал үүсчихэд байгаа шүү. Тэгэхээр энэ талаар бол одоо шинэ нөхцөл бол энэ хонгилыг нурах маш том хөтөлбөр боловсруулсан байгаа. Үүнийг хэрэгжүүлэх болно. Ер нь бол шинэ намын эхлэл одоо байр хамтаамд үүсэл гарал гэдээ ярихаар л нөгөө шудраг 5 гишүүн гэж ярьж байгаа юм. Бас сонгогчдоос ирсэн асуулт ч бол төр төвшөгчээ. Энэ таван гишүүдийн их дэмжчийн аа тэгээ сонгуулийн дараа энэ таван гишүүний тэмцэл үргэлжлэх үү гэдэг асуулт тоо аяг ихэрч байна. Аа тийм. Хүмүүс одоо таван гишүүн чинь өөрөө намайг учраас одоо уучлаарай байхгүй. Тэгэхээр энэ дээр бол бид маш ойлгомжтой. Яг гэдэг нь ман чинь ингээд бүх нам тэгээ намуудын төлөөлөл орчихсан ингээд нууцыг л одоо эдэл энэ орлого мөнгөний өмчийн л тулгаж ивэл тэд нэг одоо бүх Монголын ард түмнээ тоолох билэн. Тийм баг. За энэ тийм үсгийн тул бид үүнтэй яаж яваад нэг хас шиг нэгэд бид тав нэгцэн өөрөөр намын. Тэгээ хараад анх удаа төрийн ордноос гудамжинд гарт тэмцсэн. Ард түмтгэн хэлээ. Одоо зэрэг тавлах нь байсан байхгүй. Үнэхээр хүч хөрөхгүй юм тийм ээ. Мэдээж ард түмтгэн нээсэн учраас олон зүйлийг өөрчилсөн. Олон одоо олон шалтгаануудыг өөрчилсөн. Олон алхам одоо өмчүүдээ эрдэнэ сугаатын талбаас буцааж авсан. А гэхдээ одоо энэ бүгд чинь дээр нөх шүүх засвар дээр очиод одоо гацчихж байгаа хгүй. Тэгээд нөгөө бүлэн дахлаа бүх юм гоочлоо сонгол хүлээчих. Өөрө сонгуулаа нөгөө мангийнх нь гараад ирвэл энэ таван гишүүн байхгүй, энэ тавыг дэмжих хүн байхгүй. Бүгдийг айлган тийм ээ. Ингээд бүхмээ өөрийнхөө хуучнаа шийдэн, өрдөнтэй шүүхэн шийдэл байгаа л буцаага авчих штеп. Манараас асууд байхгүй. Шүүхийн ганцхан тогтоол. Урд нь гоочлоо ялж ирсэн юм чинь тийм ээ. Одоо бол ганц тогтоол гаргаад. Тэгэхээр бол нөхцөл байдал бол тийм машин юмгүй байгаа. Тиймээс энэ удаа бол бид ингээд багчаа. За та нар бол зөвхөн одоо нэг намыг сонгоод нэг л нам бүхний шатнд тэр бол худлаа. Аа тэгэд өнөөдөр энэ удаа сонгоч 90 он шиг тийм ээ. Нийгмийн том өөрчлөлт хөрсөлтийн дунд болж байна. Нэг талаа бол багаан сонгох бол маш чухал. Тэгжиж энэ ярьж байгаа хууль тогтоомжууд ч гарч ажил болно. Аа нөгөө талд нь үнэхээр нам намд байгаа жинхэнэ тэр эх оромж үнэхээр нэр цэвэр тийм ээ. Одоо хийсэн бүтээсэн ажилд ойлгомжтой. Дээрэс нь одоо жинхэнэ оюун ухаантай, уурсалтай, мэдлэгтэй үнэхээр яс суртахууны хувьд бол өөгөө энэ хүмүүсээр олж гарах хэрэгтэй байхгүй. Бид таван гишүүн энэ парламентд тэмцэж болсон бол одоо бид 50-лаа болох хэрэгтэй. Доороож 50-лаа болох юм бол үнэхээр хинч тийм ээ. Дахиж тийм ээ Монголын төрийг өөрийнхөө эргшээлт хийж одоо алтан үеийн засгийг газар явуулах үйлчил ингээд парламент нь барьцаанд орсон. Гудамжнаас парламентд дуртай шийдвэрээ гаргаулдаг тийм ээ. Дуртай хуулиа гаргаулдаг. Дуртай засгийн газар огцруулдаг. Дуртай хүний дуртай албан тушаалтай томилдог. Тэгээд тэд тогтцоо зүйлдээ дуртай хүний өмнө хэрэгж болгодог. Тэгээд одоо ингээд дуртай хүний их хурлын гişü бол их хурлын эзэлдэг. Энэ аймшигтай яг нөгөө нэг мафийн тогтолцоо гэдэг чинь одоо яг Монголд яг мөр тулчаад байгаа юм. Тэгээд энэ удаагийн сонгуулиар энэ ард иргэд сонгогчдын хувьд бол хамгийн том хариуцлага бол одоо энийг зогсоох эрх нэг өдөр өгдөн. Тэмцээд одоо аймшигтай мөнгө тавиж байна. Одоо өдрийг ууц тийхгүй шүү. Манай нэг чинь зөв сайхан сүлжээ усгээд мөнгө тарааж. Хавтгаа.
регистрийн тухай утас зөвлөлөөл хүн болгоно гэж юм уу дамлаад ерөөсө бүр одоо энэ жиргээчдийн сошиалын хайгуу байгаа бүгдийг хөдөлж авч байна. Тэгээд нийт нийгэмд нэг юм одоо нөгөө хүмүүсээ өрдүүлээд нөгөө хүмүүс ч одоо бараг гавья байгуулсан шиг болж эхэлж байна шүү дээ. Тийм ээ. Одоо тэгээд тэрнийг суугаа билдэж байгаа тэгээд энэ сонгуулийг аваа маргааш бүхэн маань хийж болоод байгаа юм. Гэтэ би бол арт юм дээр итгэж байгаа. Тэг мөнгө авах хэрэгтэй. Яг үүний таамаас сулгаасан мөнгө. А гэтээ сэтгэл зүрхээрээ сандыг өгчих. Таамаг хямна гэж худлаа ойлгож байгаа шүү. Хэн чадахгүй. Хямналахгүй байх тэр тогтцоог би тийм. А дээрэс нь бид нар сандын тоолох хяналтыг бол үнэхээр тултан сайн хийнэ. Тэмцэл арт юм бол үнэхээр ихтэлтэй байх хэрэгтэй. Энд дээр бол үнэхээр бид дааж айлтгүйгээр одоо яг өөрснийхөө одоо сэтгэл зүрхээрээ дэмжиж байгаа хүмүүсээ гаргаж ир. Цаанаа бол ямар ч мөнгө тавиасан бай тэр нь аваа бүрүүлж хэрэг олгоч. А тэгээд эднэст бол дахиж тийм ээ Монголынхаа энэ өмчийг өгч болохгүй. Одоо энэ өмчийг бол артам авчиж Монгол улс өнөхөд бүрэн эдийн засгийн хувьд жинхэнэ хөшөлөө олж авах цаг болсон гэж харж байгаа. Тэгэхээр энэ жилийн сонгуулийн нэг онцлог зүйл бол одоо сайн таны хэлж байгаа энэ сошиал ертөнцийн виртуал ертөнцөөр одоо маш том тулаанууд дайнууд явж байна. Тэгээд шинэ намын зүгээс баримтлж байгаа нэг бодлого гэх юм бол энэ дэрэгдээ мэрэгчлийн холбооттой. За тэгээд засгийн газар улсын хуралд одоо мэрэгсэн мэрэгчлийн хүмүүсийг гаргая гэсэн ийм хандлагатай байгаа. Тэгэхээр энэ сошиал дээр нэг ийм үг одоо сүүлийн үед их явдаг болж. Эрдэмтэд хүн даруй гэдэг үг одоо нөгөө талаасаа болохулж эрдэмтэд нь дуграачаа гэдэг давлгаа их явдаг болсон байна. Тэгээд энэ дээр одоо эдийн засгийн хааны доктор Ариуна Авшаасаа асуух гэсэн. Ийм өнгөрсөн хугацаанд Монголын эдийн засаг ямар хэмжээнд хүрч вэ? Ер нь бол ямар хэмжээнд очихолцсон байсан юм бол гэдэг тал дээр та бас мэрэгчлийн хүний үүд. Тийм. За Монгол улсын эдийн засаг ямар хэмжээнд явж вэ гэхээр зүгээр ганцхан зүйл хэлэхэд болох байх гэж бодоод байна. Энэ 30 жилийн хугацаанд манай улс 6 удаа олон улсын валютын сангийн хөтөлбөрт орж эдийн засгийнхаа асуудлыг шийдсэн. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр 6 удаа гэхээр 5 жил тутамд эдийн засаг хүндэрдэг, хямрал үүсдэг байна. Тэгээд түүнийгээ олон улсын валютын сангаас заалгаж эндээс гарах юм уу ажиллагаа л явдаг. Тэрээс тэгэхээр зэрэг манай эдийн засагчин бол асар тогтворгүй байхгүй бодлого тогтворгүй. За бидний хийсэн бид нар 1990 оноос хойш өнөөдрийг хүртэл бид нар хөгжлийн албан ёсны тусламж гээд зээл тусламжууд авч ирсэн. Тэн дээр өнгөрсөн жил судалгаа хийсэн. Тэгэхээр энэ дээр бас юу гэж гарч ирсэн гэхээр манай бодлого тогтворгүйгээс гадна ерөөсөө салбаруудын уялдаа холбоо алдагдцсан. Тэгэхээр нэг салбарт хийсэн хөрөнгө оруулалт нь бусад салбаруудад ингээ үржүүлэгчээр өсөд явж явах хэрэгтэй байдаг. Гэтэл өөрөөр хэлбэл салбарын үржүүлэгч нь сүүлийн 5 жил дараалан буурсан. Энэ салбар хоорондын баланс гэж үзүүлэлт үндэсний статистикаас гардаг. Бид нар салбар хоорондын баланс дээр тооцоогээ гаргахад салбаруудын уялдаа холбоо алдагдсан. Салбарт нэг салбарт хөрөнгө оруулалт хийхэд нөгөө салбаруудад өгч байгаа үржүүлэгч нь буурж байгаа юм. Тэгэхээр манай эдийн засагт орж ирсэн хөрөнгө оруулалтын үр өгөөж тийм таа байна. Тэгэхээр энэ бодлогын хоорондын уялдаа холбоог бас алдсан энэ асуудлыг цэцлэх хэрэгтэй. Гэхдээ ер нь бол энэ манай эдийн засгийн суур системийн гажууд л үссэн. За энэ яаж гэнэ гэхээр бид нар төвлөрсөн төлбөрт эдийн засгаас нэг төлбөрөөс зах зээлийн эдийн засгийн нөгөө төлбөр рүү шилжсэн тийм ээ 90 оноос. Ингээд энэ шилжилтийн үйл явц дундаа гацсан. Яг нь 2000 онд Дэлхийн банк тийм ээ ингээд олон улсын байгууллагууд за танах ингээд шилжилтийн үйл явц дууссан одоо сайн засаглал хөгжлийнхаа төлөө ингээд ажиллах хэрэгтэй гэдэг. А гэхдээ бид нар судалгаа хийсэн өнгөрсөн жил манай тэнхмийнхэн хамтраад Монгол төрийн эдийн засгийн бодлого гэж сүүлийн 108 жилийн дүр төрхийг гаргаад за ингээ 90 оноос хойш нөхцөл байдлыг тодорхой чиглэл чиглэлээр судлаад гаргаж ирсэн. Тэгэхээр энэ дээр юу харагдаж байна вэ гэхээр шилжилтийн эдийн засаг бүрэн гүцэд одоо шилжилтийн процессыг дуусаагүй. Тэгэхээр юу болж байна вэ гэхээр хуучин төлөрсөн системийн элементүүд үлдэгдэл байна. Шинэ зах зээлийн системийн шинэ элементүүд нь бүрэн хөгжиж чадаагүй. Ийм системийн гажуудалтай учраас ямар ч шингээ зөв бодлого бай хэрэгжилт нь үрдэнгүй байдаг. Маш олон судалгаа хийдэг энэ хэрэгжилт болохгүй байна. Хөл хэрэгжихгүй байна. Бодлого нь хэрэгжилт үрдэнгүй байна гэж гардаг нь энэ суур тогтолцоноос олж байгаа. Байшингийн фундамент гэдээ бас нэг жишээ авч ирсэн тийм. Тэгэхээр байшингийн фундамент гэдэг шиг эдийн засаг санхүүгийн система зэгслэх хэрэгтэй. Яагад гэвэл эдийн засаг санхүүгийн систем гэдэг бол тухайн орны эдийн засгийн бодлогыг удирдах төвн байдаг байхгүй. Тэгэхээр энэ систем нь ийм одоо гажуудалтай байгаа учраас энэ асуудлууд байна. Тэгэхээр энийг бид нар бүрэн зэгцлэх хэрэгтэй. Тэгэхээр шинэ үсэл шинэ нам анхлан одоо намжрахад талцахгүй гэж гарч ирсэн. Одоогөр ингээд 10-р намтай нам юусэд ерөнхийдөө Монгол улс ч одоо дэж хөтөлбөртөө 36 нам сүүлийн
тогтоогоор байж эсвэл одоо 18 гэдэг чинь ерөнхийдөө 3-ны 1 нь ингээд эвсчээд байна шүү дээ. Тэгэхээр эвсэж болдгийн байна гэдгийг нийт сонгогчдоо бас ингээд нотлоод харуулаад байгаа юм байна. За тэгээд бид нэрээ бас лайв хугацаа бас хугацаатай байна. Тэгээд цаг ерөнхийдөө дуусч байна. Ингээд сүүлийн одоо 1 минут минутыг сонгогчдоо зориулаад одоо нэр дэвшчтэй үлдээ. Та бүхэн тэгээд сонгогчтой хамтаж хэлэх үгүй бол одоо лайваараа хийгээд өнөөдрийнхөө лайв гэдэг л дуусгая. За тэгэхээр ер нь бол ингээд хоёр өдөр уулзалтууд хийж хаад сонгогчид маш олон асуудлуудыг төвшүүл тавьж гэн өөрсөндөө үүсэж байгаа проблемуудыг ярьж гэн. Тэгэхээр тэндээс бас ямар дүгнэлт харагдаж байна вэ гэхээр ер нь манай улсын энэ хууль төрийн эрх мэдлийг хязгаарлаж ард иргэдийг одоо хамгаалахад чиглэж чадахгүй байгаа юм байна гэдэг нь бас харагдаж байна. Тэгэхээр зэрэг бид нар бол энэ шинэ нөхцөл манай мөрийн хөтөлбөрт бол энэ дээр нэлээд анхаарж байгаа. За нөгөө тал дээр эдийн засгийн хямрал хүндрэл нь дандаа ард иргэд нь үүсч гардаг юм байна гэдэг нь бас энэ иргэдийн санал бодлоос харагдаж байна. Тэгэхээр бид бүхэн бол энэ мөрийн хөтөлбөр дотроо тусгаснараа энэ одоо эдийн засгийн хүндрэл хямралыг иргэдийн нуруунд дээр өөрөлдгөө болохын төлөө ажилланаа. За тэгээд хууль нь төрийн эрх мэдлийг хязгаарлаж жирийн иргэдийг хамгаалдаг болохын төлөө ажилланаа гэдгийг л хэлмээр байна. За тэгээд одоо бидний уулзалтад төрөлт нь одоо цаана хаана уулзах талаар бас мэдээлэл өгөх бах. Ер нь бол шинэ нөхцөл шинэ намын сонгууль орж байгаа мөрийн хөтөлбөр бодлогыг бас ард иргэд бол нэлээд сайн үзээсэй л гэж бид хүсэж байна. Одоо энд бол үнэхээр одоо Монголын хэмжээ энэ дотор бол бидний зохиосон тийм нэг тийм халта өрөөнд байж байгаа за нэг ухаантай бодоод болсон нэг зүйл байхгүй. Дандаа ард иргэдийн дундаас эрдэмтэн судлаачдын одоо жинхэнэ оюун тархин шингэсэн ийм одоо бодтой саналууд байна. Ялангуяа өнөөдөр бид нэг хямралыг боломж болгох. Тэгэхээр дэлхийн нийтээрээ төдсмөө Монгол улс бол юуруу очиж байгаа ямар ангалуун амж байгаа хинч мэдэхгүй шүү. А бид шиг үнэхээр ямар ч идэх хүмүүсгүй газар бол баларж байгаа байхгүй. Үнэхээр сүрлэр явж байгаа. А бид чинь бол үнэхээр дэлхийн хамгийн баян орн энэ их баялаг байна. Хамгийн их газар байна тийм үү? Ийм их болцоо энэ сайхан залуу үе байна тийм хүн ам одоо 60-70% залуучууд. Тийм учраас өнөөдөр бид энэ залуучуудаа болцоо олгож, иргэн бүртээ болцоо олгож, иргэн бүрээ дахин хөрвүүлэх. 90 онд малыг малчтад өгсөн шиг 96 онд нийт хотын иргэдэд тийм ээ 100 иргэдэд орон сууцын өнгө олгосон шиг тийм ээ. За тэгэхээр сүүлийн үед бол 1072 хувьцаа төвтөнийг мөнгөжүүлсэн тодорхой алхмуудыг хийсэн шиг тийм ээ. Яг энэ хэмжээнд өнөөдөр бид нэг энэ баялаг дээр газар дээр тулгаа иргэн бүрээ хөрвүүлэх, капиталч болох. Энэ бол одоо гарын наагч мэдж байгаа тийм ээ. Альва эдийн засгийн суурь гэж чинээлэг хөнгөтөл иргэн. Хөнгөтний нийгэм чинь юу гэж хэлж штэ. Хэдэн хөнгөтөө хүнтэй бусдын хувьчны хөнгөтний нийгэм гэдэг байхгүй. Тэр чинь дээр минь юм. А хөнгөтний нийгэм чинь иргэн бүрэн хөнгөтөө байхыг хэлдэг байхгүй. Хөнгөтөө байхыг зөвшөөрдөг. А тэр зөвшөөрөөд хөнгөгүй бол тэр чинь тэгээд бас л дээр минь нийгэм тийм ээ. Хөнгөтөө байхыг зөвшөөрөөд хөнгөтөө болгох асуудал. А хэрвээ тэрийг гаднаас дээрж чадахгүй бол байгаа хөнгөө тэр ард иргэдтэй жинхэн үншүүр тийм эрхийг нь олох цаамаар хэрэгжүүлдэг байхгүй. Гэтэл өнөөдөр одоо шинэ нам шинэ нөхцөл бол яг энэ бодлогыг хэрэгжүүлэх маш гайхамшигтай хөтөлбөр бэлэн болгосон. Хуулийн төслүүд өргөн барьцсан. Одоо тэр заалтуудаа бол нөрөөдөө тусгацсан. Тэгээ өнөөдөр та бүхэн сайн ойлгож үнхээр сэтгэл зүйнхээрээ шийдвэр гаргаж дэмжлэг үзүүлээрэй гэж даа дэвэл сонгогчтой хүсэж байна. За манай сая бид гур бас шударга ирдэг нэгцэн нөхцөлөөс одоо нэр дэвшиж байгаа Ярмгийнхан гэр оролтын иргэдтэй уулзаад дууслаа. Тэгээд одоо маргаашнаас эхлээд нисэх бие шуу үлзээтгээд цахийн гэр оролт руугаа уулзалтуудаа үргэлжлүүлнэ. За яг зүгээр өнөөдөр иргэдээс асууж байгаа маш олон зүйлүүд байна. Одоо боловсролын салбар, хөрөнгө оруулалтын салбар, одоо дээрэс нь одоо энэ баялагын тэгш хуваарлалтын асуудал тий, газрын баялагын асуудал гээд маш олон асуудлууд байна. Тэгээд энэ дээрээсээ юу гэж харж байна гэхээр эн шинэ нэвслээс гаргасан мөрийн хөтөлбөр маань иргэдээс гарсан саналыг эрдэмтэн судлаачид боловсруулад иргэдэд хэрхэн зөв хүртэх боломжтой төр иргэдтэй хэрхэн зөв хүртэх боломжтой вэ гэдэг гаргалгаа гаргаж хийсэн мөрийн хөтөлбөр байгаа шүү. Тэгээд иргэд маань өөрсдөө маш сайн одоо шударга иргэдийн нэгдсэн нэвслийн одоо шинэ нэвслийн маань мөрийн хөтөлбөрийг сайн судлаараа тэгээд энэ дээр та бүхний маань гаргасан санал
та бүхний маань гаргасан саналыг эрдэмтэн судлаачтай доктор профессоруд маань дээрээс нь мэрэгжлийн холбоодын холбоотууд маань боловсруулж төрөөс яаж одоо иргэдтэй зөв хөргөлтөл дээр нь илүү төлөвлөгөө ажилласан ийм үрийн хөтөлбөр болсон байгаа. Тэгээд иргэдтэй одоо зөв сонголт хийхийг уриалъя да. Тэгээд сонгогчдоос мэдээлэлхийн үүднээс бидний лайв ингээд тодорхой хугацаанд явагдаж байгаа. Тэгэхээр дараагийн сэдв ямар сэдв байх бол энэ талаар бас мэдээлэлүүг лайв өндөрлүүлж явах бол. Тэгээ дараагийн лайв бол энэ бүтэн сайдны орой 8 цагаас лайв хийхээр болтойгоо. За энд бол намын дараг эвслийн дараг бацаандан гүшүү олцсон. За бид бол тэн дээр одоо ямар асуудал яг төрийн бид төсөлд хөндлөө тийм ээ. Энэ ард иргэдэд дахин капиталжуулах, хөрөнгөжүүлэх. Одоо энэ баялагын хуваарлалт, баялагын хувьсгал. Энэ дээр нэг зэгцтэй ойлголт өгөөч гэж их олон хүсэлтүүд гарч байна. Тэгвэл тусгай нэг лайв тийм ээ, нэвтрүүлэг зориулаач гэж. Тэгэхээр энэ талаар бид нар маш зэгцтэй ойлголт өгөн тэнд бол манай Ариуна багш гэдэг шиг бас эрдэмтэн судлаачтай уриад оролцуулчихна. Тэгээд онлайн талаас нь бас тийм ээ, энэ бол яагаад ингэж хэрэгжих гэсэн юм бэ? Дэлхий хизээ яаж ингэж хөгжсөн тийм ээ? Энэ тал дээр бол маш зэгцтэй ойлголт бол одоо эрг зөнгөчтэй бол өгнө. Тэгээд та бүхэн бүтэн сайн өрийн лайвыг бол бас одоо цаг зав гаргаад бидэнтэй хамт байж бидэнтэй хамт итгэвтэй хамтран ажиллаж одоо олон сайхан шинэ шийдэл гаргацуудыг олоход туслаач ээ гэж та бүхэнд хүсэж байна. Цаагаан өдөр өнөөдөр лайвыг өндөрлөж байна. Тэгээд дараагийнхан лайвараас тодорхой мэдээлүүдтэйгээр уулзах нэ ингээд лайв өндөрлөж